Тэгээд энэ зээлийн ашиглалтын тухай хуулийг санаачилсан нь ганцхан юмыг голчлон харж байгаа. Үр ашгийг нэмэгдүүлэх, яаралтай ашиглалтанд оруулах. За, стратегийн гурван бүтээгдэхүүн хоёр нь энэ дотор орчхоод байгаа. Эрчим хүч, нефть боловсруулах үйлдвэр гээд яг хөө таны тавьж байгаа шаардлагыг ойлгож байна. Гэхдээ одоо өнгөрсөн хугацаанд бид бүхэн зээлээ мөнгөө босгочхоод ашиглаж чадаагүй, хэрэгжүүлж чадаагүй өдийг хүрсэн. Тэгээд энэ саяны ярьсан томоохон төслүүдийг ашиглалтанд оруулахын тулд цаг хугацаа хожихын тулд энэ ингэж барьж байгаа. Тэгэхээр таны саналтай бол бас санал нэг байна. Энийг одоо бас холбогдох яамд нь яг тусгаж аваад дараа нь үлдсэн зээллэгийн том том төслүүд байгаа. Энэ дээр одоо бас онцгойлон анхаарч явах нь зөв байна л гэж. Төстэй холбоотой асуудал дээр бас юу. Яг хөө энэ нөгөө гэр хорооллыг барилгажуулах энэ ажил маань дахин төлөвлөлт нэртэйгээр 2012 3 онд эхэлсэн. Улаанбаатар хотын 5-6 байршил дээр эхлээд бүгд ерөнхийдөө ашиглалтанд ороогүй. Дан филдээ дууссан. За, жишээ нь гэтэл одоо Сонгийн хайрхан дүүр дээр 3 байршил дээр энэ ажил эхлээд ингээд зогсчихсон. Тэгэхээр энэ дээр хууль эрх зүйн орчны сайжруулах заавал эхний энэ гарааны нь бол төр буюу энэ төр оролцож ээж, энэ хот өөрөө оролцож ээж эхний ажлуудыг явуулах юм билээ. Яг энэ утгаараа бол сэлэлдүүд дэд төв дээр энэ ажлууд ингээд хийгдээд эхэлсэн. Цаашдаа бол хотоос өгж байгаа мэдээллээр бол дахиж одоо хот өөрөө ийм одоо ажилд оролцохгүй газар чөлөөлөөд мөн сонгон шалгаруулалт хийгээд явна гэсэн ийм одоо мэдээлэлтэй байгаа.